Төрийн анхан шатны үйлчлэгээний хүртээмж жигд бус тэнцвэргүй байгааг бид тодорхой жишээгээр үзүүлэхийг зорилоо. Нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвд зарим цонхны үйлчлэгээ ямарч хөнгөө байхад зарим газар нь олон хүн дугаарлаж дараасан байдалтай байна. Манай улс операторын горимж шилжиж төрийн мэдээллийг нэгдсэн системд оруулснаар энэ ачааллыг хэд дахин бууруулах боломжтой гэдгийг мэрэгчлэгчнүүд хэлж байна. Дүнжин гарав дахь нийслэлийн үйлчлэгээний нэг цагийн төвийн гадаад паспорт захиалах 82-83 дугаар цонх хамгийн их ачаалттай байна. Ирсэн хүмүүсийн бараг тал хувь нь энэ үйлчлэгийг хүлээгээд сууж байна. Ганц цагийн дотор бараг бүх цагаан дуусчихдаг шүү дээ. Хэр зэрэг сууж байна? Удаан суудаг. Энэ өглөөнөөс хойш би 60 хэд номер одоо 46 амд явж байна. Хэр цаг болцсон уу? Болцсон, болцсон. 9 өнгөрч явах гэсэн. Ааха. 2 цаг орчим болсон. Ааха. Одоо 91 номерт болоогүй 50-д хүний дараа. Хэдэн хүний дараа? 50-д хүний дараа. Гадаад тосор захиалахын тулд өглөө 6 цагт ирж дугаарлагдаг талаар улсын бүртгэгч хэлж байсан. Тэд өдөрт 200 гаруй хүнд үйлчлэгээ үзүүлдэг. 100-ад хүн автсан байна. 100. Одоо бол нөгөө 7-8 сар нөгөө хүмүүсийн бас нөгөө аял зугааллагын цаг эхэлсэн. Ачаал ихтэй байна. Гэтэл тэднээс холгүй суух цагдаагийн тодорхойлол буюу бус лавлгаа гаргаж өгч байгаа цонх бараг хөнгөө байгааг та хүү харж байна. За зарим цонх төр өдөрт 5-6 хүн л ирдэг байна. Одоогийн байдлаар нийтдээ 54 иргэн аж ахуй нэгжт үйлчлэгээ үзүүлээ сууж байна. За төрийн үйлчлэгээний хүртээмжийг ижилтгэж байдалтай болгохын тулд засгийн газраас төрийн үйлчлэгийг операторын горимд шилжүүлэх шийдвэр гаргасан энэ ажил 10 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Энэ одоо үйлчлэгээний балансуудыг тэнцвэрлэхийн тулд оператор гэдэг ажилтан бий болгох. Энэ оператор нь болохоор төрийн бүх төрлийн үйлчлэгийг үзүүлэх чадамжтай болох. За альч одоо цохон дээр оцсон, альч дүүрэг дээр оцсон, альч хорон дээр оцсон бүрийн төрийн бүх төрлийн үйлчлэгийг үзүүлнэ нэгт. Хоёрт бол аль болох иргэнээс бичигэрм шаардах болчихно гэсэн. За тодруулж хэлбэл иргэн та шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын лавлгаа хариуцсан мэрэгчлэлтний цонх дээр очиод гадаа тоосортой захиалах боломжтой болно. За учир нь энд сууж байгаа бүх операторын компьютер нь нэгдсэн нэг системд холбогдож төрийн бүхэл үйлчлэгийг үзүүлэх боломжтой болно. Мөн энэ системийн өөр нэг зорилго нь төр дугаан мэдээллийг иргэдээс нэхэхгүй, иргэн хурууныхан хийг уншуулахад төрийн мэдээлэлд байдаг бүхэл мэдээлэл харагдах юм а. Иргэд үйлчлэгээ авахын тулд одоо түрүүнд хэлсэн 325 нэр төрлийн үйлчлэгээ байгаа шүү дээ, тийм. Тэрнээс 175 нэр төрлийн үйлчлэгээ нь иргэдээс иргэний өмнөх шаарддаг үйлчлэгээ байгаа даа. За энэ систем нь цаашдаа төрийн бүх анхан шатны үйлчлэгээнд нэвтрэх юм. Тиймээс бид олон цаас баримт болж иргэний өмнөхөө олон дахин канаандуулах шаардлага болно.